Hennessy. Ach, Entschuldigung. Энэ дууны үгийг сонсоод танд ямархан бодол төрж байна вэ? Энэ бол их гонигт түүхтэй дуу ажээ. Айнан дуу бол ардмын дунд далд сэтгэл, далд мэдрэмжийг жин маш сонин дуунуудын нэг. За 1911 оны үндэсний эрхчлээний хөдөлгөөний үдирдэгч Дэнэг Чингун ханд дорж бол авиаслаг одоо хүн байсан. Энэ хүн зөвхөн одоо улс төрийн зүтгэлтэн төдийгүй эрдэм соёлыг одоо хүндэтгэж үздэг урлагийн одоо бүтээл өөрөө тойрвддаг байсан гэж одоо хэлж болох хэд хэдэн баримт бий. Дун уулын дэрглээ байна аанаа. Зүгдээд очисон чинь үгүй байлаа. Хоосон. Учрангийн хоосон чимэр. Дэрглээ чинь барин тамин байдаг зүуд хоосон, бархир царгаж байдаг цураа хоосон гэж байгаа шүү дээ. Тэгээд энэ зөөрлөлтэй хоосон чандын сэтгэлээс гарсан энэ дуу. Монгол улсын авиачч жүжигчин Алдарт Туучин цоодол байвал надтай уулзаад яхан халамцуухан юм маш сайхан аяллаад энийг чи амаргийн дуу гэж бодож байна уу гэж асууж байсан. Гүн чи амаргийн дуу байна шүү дээ гэсэн чи үгүй ээ. Танай одоо ноён Чингун ханд дорж Бээжинд одоо хүүгийнхээ толгойг манжинар авсны дараагаар бол нутагтаа буцаж ирээд их Сэвжидма хатанд нь бол хатан өөрийнхөө хатанд бол хүүгээ одоо толгой авах болсон гэдгийг бол хэлээгүй. Тэгээд одоо их одоо гоньх хэрч байсан.
хандонгийн багш нь бол алдартай дандар аграмд байсан. Тэгээ дандар аграмд хурж ирээд одоо тэр жаргал зовлонго одоо хуваалцж байсан. Тэгээ нэг өглөө одоо эрт босч нойрын сэргсэн эрт босоод тэгээд урд одоо толгой дээр гарсан байна л да. Тэр одоо өндөр хөтлө гэж одоо ч байгаа энэ дээр гараад зүүн тийшээ харж байгаа мэж гэдэг бол тэн та тийшээ харж байгаад Дандраграм бол одоо хүүгээ алдаж хунхирч байгааг мэдсэн нэг мэглүүтэй хариг тавиад тэндээс хэд татчаад за багштан би нэг хүүдээ зөрүүлж ийм дуу зохиолоо гэд энэ дууг бол өөрөө аялгуулж одоо хэлж байсан гэдэг ийм ярэ бол байдаг. Би нэг одоо алдарт дуучин цоодлогой ярэнаас дараа нь одоо нутгийн хөгжүүлтэй нэг лавлад суруулжлаад нэг иймэрхүү одоо дүр төрхөөр бол айнана бол амаргийн дуу биш юм байна. Айнана бол хүүгээ алдсан одоо эцэг хүний одоо харамслын дуу юм байна гэдгийг одоо харамсал өнгийн дуу гэдгийг л тогтоосон юм. Хүмүүн болж төрөөд зовлон эдэлдэгч гэлээ. Сайн заяа юм хойно хитэн сая галав хайгаад ч олон гэдэг хэцүү. Тэр бүхэл тэнгүүч үхэж би нэгэндээ сайн заяа төрөх болтугай хэмээн ерөөл хэлдэг. Тэр сайн заяа нь хүмүүн төрөл юм да. Багшаа, тэнгэрч хүртэл хүмүүн заяаг ууж төрхийг хүсдэг байх нэ? Тэвлгүй яах. Гэхдээ хүсэлт тэнгэрийн биеэр ертөнцийг хөдөөцсөн мөрийг олохгүй. Хүсэлт мандлын тэнгэр золгүй заяа багтдгийн. Ийм сайхан заяаг дэмий үрж болохгүй ажээ. Багша. Далай лам вангийн хүрээнд үлчгтөө дайчин вангийн дунд хүү данзан жамц бурхны ном үзэж ухаан задарч хүү талаар сонжин мэджээ. Хүүд баггүй зүйл хэлж зааж дээрэс нь чойр цанидын талаар баг сагзуул нэмэх юм бол удахгүй бод мөрийн дэрэгт хүрч чадах ухаалаг сэргэлэн хүү байна хэмээн дотроо ихэд тон санаж байлаа. Арун гурудгаар далай лам төвдөн жамц дандар аграмби хамт ласаас орган гараад Монголд ирсэн ч богдын хүрээнд их удалгүй дайчин вангийн хүрээнд морилж удсан билээ. Хүрээнд далай лам Жавзан дам хотод хоёр таараагүй юм гин. Манжийн туршуулууд тэднийг уулзуулахгүй байх бүх арга хэмжээг авчээ.
Харин далай ламыг хандван өөр дээр авсан байна. Үүний цаана ямар нэгэн учир шалтгаан би гэдгээ. Ямар нэгэн юм шон юун дутгуу шалзгаа юун цоно гэхдээ өөр явдал хэрэггүй бол энэ явдал яаж гарах вэ? Гарах нөхцөл нь юу байваа гэдгийг түүхийн үүднээс Болдбаатар нэлээх тавьсан байсан. 13 дугаар далай хэлм Монголд ирсэн. За энд бол төвдөд бол англичууд довтлсон байсан. За далай хэлмийн одоо Монголд ирсэн зорилго бол одоо монголчуудтай одоо үндэсний эрх чөлөөний хөдөлгөөнд одоо хамтран тэмцэх, хоёр одоо баг буураа орн одоо нэгт ойр хамтран ажиллах ийм зорилготой ирсэн. За гэвч одоо манжийн талаас бол элдв одоо дарамт шахалт одоо үзүүлжсэн. Оросын Ханас бол бас туслан жахыг бодож байсан. Гэвч одоо Монголын Монгол ноёд бол манжийн эрхшээлд их хатуу байсан учраас бол тэр болгон одоо зориглж бол 13 дугаар далайлам дэмжих хүмүүс бол байгаагүй л дээ. Яг манай социализмын үеийн төвчд бол богд хүлээж аваагүй, богд дуулцаагүй ярьдаг боловч сүүлийн үеийн төвчдөн богд тэднүү нууц өөрөөр хэлбэл одоо төвд Монголын тусгаар тогтнол хятас тусгаар дах далд бодлоо нууц харилцан уулзж ирсэн байж магадгүй байна гэсэн том ярилга гаргаж ирсэн. Ларсон гэдэг одоо Америкийн худалдаачин үг нь бол Америкийн худалдаачин гэдгээр явж байгаа үг нь бол энэ Дайна Австрийн зүгийн тэм хүн л дээ Норвег тэр хавийл хүн л дээ. Тэгээд тэр Ларсон бол битсэн байгаа шүү. Монгол ноёд бол бүгдээрээ одоо манж нарт дур гүйцдэг. Гэхдээ ерөөсөө нүүрэн дээр нь ханд ван шиг таанар муусан одоо шулаачин, мөлжигчд, харийн төрөнгөөлөгчд гэж нүүрэн дээр нь хэлдэг хүн ханд төр чингас өөрөл байдгүй маа гэж одоо тэр хэлсэн. Тэгэхээр үнэнхээр бас одоо их зоримог, зоригтой, их эрэлхэг бүх олон талаасаа маш одоо эрдэмтэй, авьяастай тийм жинхэнэ одоо Монгол эр хүн байсан гэдэг нь бол их одоо олон баримтаар бол нотлогддог. Бас тэгж байна уу? Таны айтгалыг бүгдийг чэжилсэн байндаа шүү. Таны хүү зэгсэн ном сурах өнгөтэй юм лээ. За. Та хүүгийнхаа оюуныг сайн тордох хэрэгтэй дээ. Багштай минь. Би хүүгээ ариун номын оронд хэлгээж багш таны ухааны ивэл дор ном сургаж нүд тайлуулахыг туйлаас их хүсэж байна. Та болгооч хайрл. Далайлам Монголоос Бээжинд морилох болоход Чин Ван ханд орж хүүгээ хамт явуулах болжээ. Вангийн хатан сэвжидмаа Далайлам хүүг нь таалан сойрхож бараас өдөртэй багтаа голсонд туйлаас баярлавч нялх болчир хүүгээ алс хол газар он удаан суулгах болсондоо өрөвдөн хайрлаж байлаа. Миний хүү хятад төвд манч хилийг хичнээн гүлэн үзэж төгс эзэмшдэг юм шүү. Манж хятадын далд бодлогыг таньж мэдснээр хожим Монголд хэрэг болно. Хүний газар, үхцөө,
дуу хямга явдаг юм шиг. Таныхаа сургамжийг дагаж явна хөөе. Айду аа нууш. Нүг хатрын нэрхээр нүсэ. Чин өнгийн хөө данзан жамц урт холын аяны туршид элдв зүйлийг үзэн сонирхсоор 13 дугаар далай ламын хамт Бээжин хотод хөрөлцөн очлоо. Нялхвалчир хөө замын туршид ээж аава их нутхан дүүнран ихэд санаж байжээ. Бээжинд очиод хэд хонтол далай лам манчин улсын эзэн ханд бараалгах боллоо. Хаант нь бараалгахдаа Чин ван ханд оржийн хүүг шадар бараа болгочтойхоо танд оруулна гэдгээ холбогдох хүмүүстэй хэлж түүнд зохих зөвшөөрөл авч ордны ёс журмыг сайтар хэлж өхийг даалгажээ. Далай лам инхүү даалгасан хөрлөг байсан хатгалгаар Чин ван ханд оржийг гоочлох гэсэн зарим хүмүүсийн санаа бүтээгүй гэсэн үг байлаа. Энэ нь эрх мэдл өхий зарим нэгэн төвд хүмүүсийн дотор ихэд хорсон занах сэтгэлийг төрүүлжээ. Халхын нэгэн тоног хит өргөмжилж биднийг дорд үзэж хаанд бараалуулсангүй. Ордны манж төшмөл хаалгаж нартай хөвлөдөж хүү юутгэж ханд дэрчээс хариугаав. Яч гинэ. Ясаслын төшмөлд хаагуулалт болж хүүг хаанд бараалахар явах замын зэрэглийг эсэргээр нөөчилч. Энэхүү хорон санаа өөрлсөн төвдүүдийн өсөрхөл нь Манжин хааны ордныхны загтансан газрыг маажих шиг болжээ. Далай лам бараа болгочдынхаа хамт Манжин хааны ордонд залрлаа.
Далайлам хүүгийн хувь зайд ихэд санаа тавин хичээн хөөцөлдсөн боловч нэмэр тусыг эсолжээ. Ингээд байдал хүндэрч хэрэг бишднийг мэдээд эцэгт нь яаралтай хэл өгүүлсэн байна. Төрийн алд нийлхээр яралтай явах хэрэг гарлаа. Хэ, чи яасан мо? Ясо төрөгүй үхэр монгүй вэ? Энэ ордоны ёсо жагийг жүрцэг хэнийг боловч толугойг авах ёсотай. Дээдсэн, та болгоно. Ёслын төшүүд намайг энэ замаар явах хэмээ айлдсан билээ. Хэ! Тэрээ, ёсолын төшмөлийг дуудаа! Амтник шар торгон замаар яваа гэж яаж би зүрхлэх вэ? Энэ замаар ихэстэйдс залрах ёстой. Чи маа олон жил алав залгуулсны хувьд мэдлгүй яах втэ. Дээдсэн ёстын төшөлд намайг хүлгэж байна. Аваа жаму. Баса. Яа. Манжин хааны зарилгаар чанд нууцлахыг даалгасан боловч Бээжинд Түшээтан аймгаас жасаалж буй халахын ойд ханд дорчтой ойр дотны төшмөд язгууртнууд хүүгийн хэрэг явдал бишидсэнийг нэгэнт гадарлсан байжээ. Тэд Чин Ванд явдал учрыг шууд хэлж зүрхэлсэнгүй. Гэвч Вантан хашир хүн тул нөхцөл байдлыг ойлгож ихэд уй гашууд автжээ. Тусгаар тогтнолын үйл хэрэгт шулуутсан халахын нэр нөлөө бүхий ханд орж ванг шууд устгвал ялцран дөрөөцсөн чин үрэн даяар элдв хэрэг явдал үүсч болзошгүй тул барьцаанд авсан хүүгэн цаазалж гагц ханд вандч бос бүгдэд сургамж болох гэсэн харгас санаагаар хүүгийн амийг золгов. Ерөөсөө Монголын нутаг дээр алтын ухаж байх гэж тэрнийг санаачлаж халах дөрвөн Түшээтан бүх ноёд баялагтай эвсэж нэгдэж богдод танилцуулж харийн алт урхуулахгүй байхыг эсэргүүцсэн энэ хонлонгонд эцсийн эцэст хүүгийнх нь амьдрал хөрсөн. Манжин хаанд бараалахад бол 13 дугаар далайлам бол зөвхөн одоо Чин хаанд төржин хүүг одоо дагуулж одоо бараалахыг гэсэн. Тэгээд нөгөө атаархсан төвдүүд чинь ёслын хэлцээхэнд буруу зам хэлж буруутгах ийм одоо зорилгоор бол замын одоо солисон баг. Шар торгон замаар бол их том хүндгэлтэй бараалахж байгаа. Далайлан бараалах ёстой. Хажуугийн одоо ногоон торгон замаар бол дагалдах хүмүүс явах ёстой. Гэтэл тэр ёслын хэлцээхэн хүүд нь болж шар торгон замаар яваарай гэж хэлсэн.
За тэгээ манжин хан зэрлэгээр энэ замыг зөрчсөн хүнийг цаазаар авах гэсэн зарилэг байсан. Ингээд далимдуулаад одоо цаазаар авсан байдаг л да. Тэгэхээр энэ бол ерөөсө тэр хүүг одоо цаазлах нь гол биш. Манжин эсрэг маш одоо хүчтэй тэмцэгч. Монгол даяар одоо нэртэй Чингэн хан дэржиг одоо сургамж өг. Игүтэх зорилгоор хүүг энэ одоо цаазлсан ийм л зүйл одоо гарсан. Өөрөөр хэлбэл Атлан Монгол улс байгуулагдах яг нөхцөл юундай бүрдсэн бэ гэхдээ харт мэхний дайн гарсан. Хятадд Франц, Английн дайн гарч манжичин улс доройтсон үе. Их доройтсон үед ампу бүдэг энтрэгэл бүлгүүд үүсч үмэн гарч манжин хааны хаан шүүсэн дотгож өгч хатан буюу одоо тайгнуудын мэдлэлд төр орсон байсан үе. Яг тэр үеийн мөгцтэй үйл явдлыг зөв харж зөв дүгнсэн учраас 11 оны хөдөлгөөнүүд яг тэр үндсэн дээр гарсан. Тэгэхээр Чингэн хан төрж бол үнэнхээр одоо том улс төрийн зүтгэлтэн ийм хүн түүний тангарагаас одоо мэдж байна шүү дээ. Тэр гадаа тэр яамны сайд болчоод хоёр сайдынхаа хамт Богд хаанд тангараг өргөхдөө бол хэлсэн байгаа шүү дээ. Шашин төрийн тусын тулд бол хэлбэрийг эрэхгүй бэрхээс зайлахгүй. Эдэвгээгийн батлан тогтоосон тангарага нүдний цэцгийн зүрхний талтмыг тайрлана гэж тангаргалж байсан. Тэр нүдний цэцгийн төрөл нүд сохорно, зүрхний талтан гэж хөрөөл хүн өхөн шүүд. Тэгэхээр тийм хатуу тангараг тавьж улс Монголынхаа төлөө бол үнэнхээр одоо зүтгэсэн гайхамшигтай юм зүтгэлтэн байсан гэдгийг хэлж болох байна. Муу сай манжинарт муугаан үзүүлэхгүй юм шүү. Монгол төрийн түшээ жохом ямар байдгийг үзүүлэнтэй. Энэ та нарын хөөц байна. Би ханд орчээ.
Харин ч хүү минь. Монгол өрөөсөө хагацх хэцүүч. Монгол осон салах үзэгт. Болнох. Багша тэнгэрүүд хүртэл хүмүүн заяаг олж төрхийг хүсдэг байх нэ. Тэгэлгүй яах. Гэхдээ хүсэлт тэнгэрийн биеэр ертөнцийг хөдөөдсөн мөрийг олохгүй. Хүсэлт мандлын тэнгэр золгүй заяанд багтдгийн. Ийм сайхан заяаг дэмий үрж болохгүй ажээ багша. Хятад шахаа мард эцэгний мөр үлдээхгүй бол үлдээх үлдээх